болсох энэ хэл. Сайн бацхан үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэх үүрэгдэг босдын хэл нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Нэвтрүүлгийнхээ энэ дугаарт би пара спортын хоёрч төрлөөс зочдыг урьсан байгаа. За ингээд эхний хэсэгтээ та бүхнийг зочдоо танилцуулъя. За нэвтрүүлгийн маань хоймарт өргөцсөн хүмүүс бол Монголын пара волейболын холбооны ерөнхийлөгч Хуб Борын Баясгалан, олон улсын хэмжээний мастер, мөн олон улсын хэмжээний мастер пара волейболын тамирчин Чоногийн Наран Цэцэг нар урилгыг нь хүлээж авч ирсэнд маш их баярлалаа. За ингээд ахмадыгаа хүндлээд би нэвтрүүлэхээ Наран Цэцэгчээс эхлэе гэж бодож байна. Би энэ пара волейболын хай спортоор одоо 30 гаруй жил хичээлсэн. Миний хувьд бол тэгээд одоо бол бид нар Азийн бүсийн авраг шалгаруулах тэмцээнд оролцох гээд Казахстан улсын Алматы хотод болох юм байгаа энэ тэмцээн маань 7 сарын 2-оос 7 сарын 9-ний хооронд. Тэгээд энэ тэмцээндээ бэлтгэлээ хийгээд хэлцэх завгүй байна. Бусдыгаа төлөөлж ирснийх энэ тэмцээнд оролцохын тулд та бүхэн маань одоо хаана яаж одоо бэлтгэлээ хийж байна вэ? Хамгийн тулгамдж байгаа одоо асуудал нь юу вэ гэдгийг ярив. Азийн наадам одоо ирэх 10 сард болно. Энэ тэмцээнд ирэх авах хамгийн чухал байна. Тийм учраас энэ тэмцээнд оролцох хамгийн түрүүнд ирэх авахын тулд тэгээд хоёрт нь бол одоо маш их юу санхүүгийн бэрхшээл их гарч байна. Ягаад гэвэл багийн спорт гэдэг бол тэ нэг хүний биш олон хүн хамардаг учраас олон хүнээс бүх юу маань шалтгаалдаг амжилт маань. Тийм болохоор нэг баг гэдэг чинь дор хаяал доотон л 7-8 хүн байх ёстой. Тэгэл одоогор бол 9 хүнтэй бага бүрдүүлээд тэгээд одоо ингээд дасгалж болохчийн хамт бэлтгэл сургуультай 70-р сургууль дээр байнга хийж байна. За, холбооны ерөнхийлөгчөөр одоо сонгогдсон байгаа манай олон улсын хэмжээний мастер манай Баясгалан маань одоо өөрийнхөө бас сэтгэлийн хэлж хаалцсан уу гэдэг. За, баярлалаа. Та бүхэн дээр өдрийн мэндийг хүргэе. За манай энэ холбоо маань бол анх бол одоо 1991 онд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн биеийн тэмдэг спорт гэдэг хамгийн ууган холбоо юм байна. Тэгээ энэ холбоо маань хамгийн одоо ууган холбоо гэдгээр байгуулагдсанаас хойш Монгол улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэд энэ манай суугаа хөлөө холбооноос салбарлан гарч одоо төв дэлхийн аваргууд бол олимпийн аваргууд бас төрөн гарснараа бас энэ холбоо маань бас ууган холбоо гэдгээр маш том онцлогтой түүхэн холбооны нэг юм аа гэж бодож өгдөг юм аа. Тэгээ энэ холбоонд одоо ерөнхийлөгчөөр сонгогдоод 2 сар гаруй болоод байж энэ. Азийн одоо бүсийн ирэх авах тэмцээндээ хэрхэн бэлтгэж гэнэ үү? За мэдээж бас санхүүжилтийг олох босгох тамирчдаа бүрэн бүтнээр нь одоо авч явах гэдэг бол хамгийн чухал асуулт тулгамж асуудал юм байна тийм ээ. Казахстан улсын Алматы хотод болох одоо энэ Азийн бүсийн наад бол манай Монгол улсын эмэгтэй баг манай одоо оролцох гээд бэлтгэл сургалтаа бол хангаж байна. А энэ дээр бид нэр хамгийн том одоо тулгамж байгаа асуудал санхүүгийн асуудал бэрхшээлтэй байна. Энэ дээр одоо багийн спорт гэдэг утгаар одоо нэг хүнээс бараг 5 сая гаруй төгрөг гэдэг нийтээрээ бараг 40-50 сая төгрөгийн бас зардал мөн гарч байгаа учраас энэ дээр эхний ээлжийн тамирчдын гол суурь нь бол бэлтгэл байдаг. Энэ бэлтгэлийг бид нэр хаанаа сонгогдож байна гэхээр одоогийн байдлаар бид нарт одоо Баянгол дүүргийн 70-р сургууль дээр бас энэ хүмүүс байна бид нарт бас 70 сургууль 70-р сургуулийн хамт олон байна бас бид нэр заал одоо үн төлбөргүйгээр одоо 3 цагийн бэлтгэлийг үл энэ чанал өдөр болго хангаж байна. Энд дэ талгаас суулга хамт олонд маш их баярлаа. Одоо эхний ээлжинд бид нэр санхүүжилтэйгээ одоо яаж босхгүй гэл энэ тэнд одоо альбом тоотогөл одоо энэ тэндийн компани бүс рүү ороод ингээд явж энэ одоо тэгээ. Эхний ээлжинд хүннүү яар маань бас бид нэр бас 20% хөнгөлж өгсөн байгаа. Тэгээд хүннүү ярих хамт олонд маш баярлаа гэж хэлээ. За зөв эхний ингээд бас дэмжлэгүүд ирчээ. За тэгэхээр эмэгтэй багийн маань тамирчид явах гэж байгаа. Тэгэхээр эмэгтэй багийнхаа одоо чансаараа Аазтаа одоо маш дээвэр давхтаг энэ баг хамт олонныхаа амжилтуудаас нь та нэг дурдж өгөөч хүзэгчт маань ямар амжилттай баг одоо явах гээд байна уу тийм ээ? Аазийн наадамд 7 удаа оролцсон баг байгаа. Одоо сүүлийн үед бол дан залуучууд байгаа. Аа би бол ахмад насны хувьд тэгээд туршлага гэдгээрэл оролцож байна. Эд нартай хэлж зөвлөх юм маш их байдаг. А урд нь бол манайх Азийн наадмуудаас бол хамгийн анх Бээжин 1994 онд тийм мөнгөн медалийг авчирж ирсэн. Тэрнээс хойш бол медалийн боохоо тасраагүй ер нь л яваа. Тийм учраас дэлхийн аваргах шалгуулах тэмцээнд 2000 онд Голланд улсын Макстрих хотод дэлхийн 5-р байранд орж исэн түүхэн баг байгаамаа. Тэгээ одоо миний санахад чансаар одоо 4-р байранд чигсэжсэн тий. Одоо тий. Одоо бол 6-ад яваа. 6-ад тий. Аазад тий. Гэтэл бас чанга агуудын нэг.
тийм тосогдлоо тийм ээ. Тэр энэ сайхан баг одоо нэвтрүүлгийг маань үзэж байгаа шийдвэр гаргачид бас хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлаар одоо бодлого боловсруулж байгаа тэр яам агентлаг нь бас одоо сонсож байгаа гэдэгт найдаж байна. Тэгэхээр та бүхэн энэ одоо мундаг тамирчтайгаа бас дэмжээрэй гэж хөтлөгч миний зүгээс бас хэлж байна. Тэгээд за одоо багийг маань дасгалжуулж байгаа дасгалжуулагч өгч нь хэн бэ нү? Монгол Улсын Гавиат дасгалжуулагч Доржийн Солон гэж хүн байгаа. Тийм, Солонгоо багш маань. Энэ багш маань бол их туршлагатай. Манай тийм маш мундаг туршлагатай, маш хөдөлмөрч хүн байгаа. Одоо ч гэсэн эрүүл спорттой хүртэл зөвлөх дасгалжуулагчаар ажилладаг. Тэгээ энэ багшийнхаа удирдлагаар бэлтгэл сургуульд сайн хийж байна. За ёстой одоо тэгэхээр нөгөө дээлийн захын машина гэдэг шиг энэ эмэгтэй багийнхаа тамирчдыг бол дэмжиж миний зүгээс бол бас тэхэл нэвтрүүлгээрээ одоо энэ зарыг төгөөж бас өнөөдөр их дугаард зочноор урьсан байгаа. Тэгээд энэ Азийн одоо энэ наадамд бүсийн наадамд ер нь дэлхийн хэдэн орноос одоо оролц төлөвтэй байна одоо юм байлаа. Азийн бүсийн наадамд бол эрэгтэй 8 эмэгтэй 8 баг орох гэж байгаа. Азийн наадамд бол 40 гаруй орон оролцдог. Тэрэндээ бол нийт бол 40 улс орон мөртлөө дотроо волейболын хувьд бол 8-8 юм шигшээ 8 багууд нь оролцдог юм а тэмцээнд. Ер нь ингээд тэмцээн уралдаануудад оролцоход тамирчин хүнд бэлтгэл хамгийн чухал. А тэгээд бэлтгэлээс гаднаас нөгөө сэтгэл зүгээрээ тэр янз бүрийн одоо зардал мөнгө одоо ингээд санхуд санаа зовхгүйгээр л одоо уулмал бэлтгэлэх ёстой тийм ээ үүрэгтэй. Харин тийм ээ. Аа тэгэхээр үндэсний шигшээ баг гэдэг одоо тамирчид байгаа. Тэгэхээр энэ үндэсний шигшээ багт тамирчид маань бүртгэгдчихээр тэр оролцох тэмцээн уралдаануудын загдал мөнгийг бол засгийн газраас улсаас ингээд даадаг. Аа пара волейболын холбооны хувьд одоо энэ ямар хөө вэ? Энэ тал дээр. Энэ дээр бол одоо юм хэрэгтэй үндэсний шигшээ баг барих боломжлог бол байхгүй байгаа. Яг энэ тамирчид маань өөрөө сайн дөрөв үндсэн дээр энэ холбоогоо байгуулад ингээ 30 гаруй түүхээр бол зөвхөн өөрснийхөө зардал мөнгөөр бол одоо төв дэлхийн олон улсын тэмцээнд одоо хүртэл оролцоор ирсэн байгаа. Тэгээ бидний ганц зорилго бол 2024 онд бас нэг би бас шинээр ингээ төрөмхөл хэсэл ажиллаг авсан учраас миний том зорилго бол энэ эрэгтэй эмэгтэй байгаа бас нэг үндэсний шигшээ багийг баримтжих одоо оруулах тийм эднийхэн үндэсэл зингээ зүтгэл гэсэн ойлголттой явж байгаа шүү дээ. Үндэсний холбоо нь бидний тамирчдын сайн дурын үндсэн дээр бүгд гар гэрээ амьдрал ахуйгаан зингээ золиослоод сай өөрснийхөө одоо дуртай хайртай мэрэгжил гэдэг одоо мэрэгжил болцсон спорт шүү дээ. Суугаа волейбол гэдэг чинь бол тэр тусмаа нэг шалан дээр сууж тоглодог тэр асар их сэтгэлийн одоо хүч чадал ахвалсан ба шаардсан спорт учраас энийг бол нэг олон улсын төвсөнд одоо дэлгэцлэг олимпиад оролцох хүсэл мөрөөдөлтөй бас бид нэг ажиллаж байна. Тэгээ энэ гонц одоо энэ юун дээр болохоор Азийн бүсийн наадамд болохоор бас нэг өндөр оноо авсан нэг баг байна. Одоо нэг олимпийн наадамд оролцож үзээгүй, олимпийн ирэх авч үзээгүй нэг багийг сонгон шалгаруулалтаар тэнд олимпийн ирэх өгөх. Тэгээ энүүгээрээ бас нэг онцлогтой болоо бид нар бас энэ шиг одоо хэвээр бүхэл санхүүжилтөд одоо өөрснийхөө бүхэл зүмийг дайчилж одоо тийш оролцсон нэг том зорилго тавьж байгаа юм да бид нар. Энэ үндэсний шигшээ багт орох асуудлын талаар өмнө нь таах одоо зүтгэж хичээж одоо явж эдгээр та ярилцаж үзээгүй юу ерөөсөө. Яагаад ингэж оролцсон бол гайхаад байна л да бид дотроо. Тийм багийн спортод манай Монгол ер нь 20 байсан шүү дээ. Одоо харин сагсны 3-3 маань багийн анхдагч дэлхийд гарч ирлээ тийм ээ. Энэ л одоо болох байх гэж бодож байна. Зөв. За саяхан та бүхэн манай бас нэг улсын аварга шалгалт тэмцээний хийгээдсэн тийм. Энийхээ талаар нэг жоо мэдээлэл өгөөч. За сая улсын аварга маань одоо 30 дугаартай улсын аварга маань Сэлэнгэ аймгийн Мандал суманд анх удаа суманд зохион байгуулалтаараа онцлогтой болж хот хөдөөгөөс нэгсэн нийт 16 баг маань ирж тоглолоо. Энд дээр бол тэр тусмаар онцлогчлох юм бол Сэлэнгэ аймгийн Мандал сум маань бас эрэгтэй эмэгтэй багаараа алтан медаль авсан нь хөдөө орон нутгад маань энэ хүмүүс маань тамирчид маань хөдөө орон нутгад ямар их хөгжиж байгааг нэг илэрхийлэл боллоо гэд миний зүгээс бол харсан манаа бас суулгын тамирчдын зүгээс бол. Тэгээ миний хувьд бол одоо энэ улсын аварга маань ингээ одоо анхны улсын аварга маань боллоо. Энэ маань амжилттай зохион байгуулагдлаа. Одоо энэний дараагийн асуудал маань ингээ Казахстаны Алматы хотод бол Азийн бүсийн наадамгаа явуулж байна. Тэгээ энэний том сорилго бол цаа улсын аварга хэлсэн энэс тамирчтай бас сонгон шалгаруулад одоо ингээ Азийнхаа наадамд оролцох гээд бэлтгэл хийж байна да. Тэгэхээр одоо сонгон шалгаруулалт гэхээр энэ баг саяын улсын аварга болсон баг одоо Азийн аав бүсийн наадамд явах багт байгаа гэсэн үг. Тийм хөдөөний өдөөнөөс хоёр тамирчин. Тэгэхээр ер нь бол та ахмад тамирчин одоо та бүхний залуу халааг ингээд авж байгаа тамирчдын бие дайчилж байгаа чанар та нарахтай харьцуулахад яг ямар байна одоо дээр
хавхад. Одоо үг нь бол сошиал хөгжсөн нийгэм шүү дээ. Тийм болохоор бид нар одоо энэ үгээр маш их сайн сурталчилгаа нэгсэн дээр хийж байна гэсэн үг. А хуучин бол бид нар хүмүүсээ тамирчд олох гэж маш хэцүү байдаг гэсэн. Одоо бол бас харьцангуй хүмүүс бол тийм мэдээллийг сайн авч байгаа учраас бас хүмүүс итгэх илүү болж ирж байна. Миний хувьд бол тэгж л тэгээд хөдөө орон нутгаас бол хоёр сайн тамирчд байна. Үсэн Азийн бүсийн надамд оролцох гэж бэлтгэл сургалтанд хамрагдаж орж ирж байгаа. Энд баяртай байна. Сайн байна шүү дээ. Хөдөө орон нутгийнхэн ч гэсэн ингээд Азийн надамд оролцоод цаашдаа ингээд төв дэлхийн олимпийн эрхийг аваад тийм ээ. Ингээд явасаа гэж. За ингээд нэвтрүүлгийг үзэж суугаа үзэж та бүхэндээ бид бас нэвтрүүлгийнхээ зочдын энэ тулгамдж байгаа асуудал Азийн надамд оролцоход энэ Казахстан улсыг зорьхот өгөх юм сэтгэлээсээ үгийг бол ганцаасаа гэдэг тийм сэтгэлээсээ сайхан бас хандвийн асуудал ч гэсэн явагдаасаа гэж би үнэхээр одоо бас уриалж байна. Нийт монголчууд даа энэ Монгол улсын бараа болбол тэр тусмаа хөгжлийн бэрхшээл дээргэдэг хамгийн анхны ууган спорт гэдэг үднээсээ манай энэ спорт маань хөгжилт цэцгэлтэйгээ ингээд хамт сайн муу гэдэг бүхэл юм хөлсөө 33 жилийн түүхийг ингээд януудаа ингээд үрж байна. Тэгээ энэ хугацаанд одоо нийт одоо биднийг энд заалаар дэс тусалж дэмжсэн төмөр замын сүрэн топогийн хамт олондоо маш баярлж байна. За мөн одоо талдгаа сургуулийн хамт олон маань биднийг Азийн бүсийн наадамд оролцох бэлтгэл сургуулийг хангалахад бас заалаар ингээд үн төлбөргүй тусалж байгаа тэр хүмүүстээ маш их баярлаа гэж хэлье. Хөгжлийн бэрхшээлтэй гэж байлгүйгээр бүх хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс маань спортоор хичээлээсэ гэж уриалахар байна. Ягаад гэвэл одоо бид нар хичнээн бэрхшээлээ давах тусам өшөө тэнхээтэй хүчтэй ирүүл байх болно. Амжилт бололт алдар нь бүгд дагалдаа л ирдэг тийм. За нарагчийн маань хувьд зөвхөн пара волейболын спортоор хичээлээ зогсоогүй мөн пара буудлагаар 2005 онд хаа дэлхийн авраг болж ирсэн ийм гайхамшигтай мундаг ур чадвартай тамирчин байгаа. Өнөөдрийн нэвтрүүлгийн маань хоймирт чимэг болон ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд цаашдын нь уран бүтээл спортод гэлцэн өндөр амжилтуудыг хүсэж удахгүй болох тэмцээнд нь зардал мөнгөн ч гэсэн сансанчлан сэтгэлчлэн бүтээсэй гэж бодож байна. Манай нэвтрүүлгийн уламжлал ёсоор хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газарч бид хөдөлмөрийн хуулийн 144 дугаар зүйл хэрхэн хэрэгжиж байгааг бид сонирхоор очиж үзье. Ингээд суралцлыг хамтдаа үздэцгээе. За манай хөгжлийн бэрхшээлтэй хөгжлийн ерхий газар бол 2018 оны 10 сараас эхлээд үйл ажиллагаа явуулж байгаа. За манай байгууллага маань хөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг бөгөөд батлагдсан бүтц оронтооны дагуу нийт 35 ажилтан албан агчтайгаар үйл ажиллагаа явуулж байна. За 35 албан агчаас манай байгууллагад одоогийн байдлаар бол 7 хөгжлийн бэрхшээлтэй албан агч ажиллаж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажлын байраар хангахдаа за хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тоо хуулийн заасны дагуу тохирох хэрэглэх түүнээр хангаж одоо ингээд ажил олгох боломж бололцоог бүрдүүлж өгнө гэж заасан байдаг. Хөлмөрийн тоо хуулийн 134-р заалтанд хүн байж байгаа. Өмчийн одоо ямар хэлбэрээс үл хамааран 25 ба түүнээс дээш албан агчтай байгуулга бол 4-с дээш хувь одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг авч ажилуулах ёстой гэсэн заалт байж байгаа. За тэгэхээр энэ нь бол нийт одоо улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа байгуулгын хувьд бол маш их дутагдaltaй байдаг. За эдгээр байгуулга маань хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг яг ажлын байранд авч ажилуулах тохирох хэрэгслэр ханган одоо нөхцөл боломжийг нь бүрдүүлэхээс илүү за хуулинд заасан нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг авч ажилуулаагүй орон тоондоо тий хөлмөрийн улсын доод хэмжээгээр одоо ингээд төлбөрөө төлөөд явах хандлага илүү байдаг. Гэтэл хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань үнэхээр ажиллах сонирхолтой за маш мундаг боловсрсан бакалавр магистр бүр докторийн зэрэгтэй за тэгээд гадаадтай бас мундаг залуу боловсруучнууд байдаг. Тэгэхээр эдгээр хүмүүсийг одоо ажлын байраар хангаад тийм ээ хамт олон дунд нийгэмшүүлээд ажиллах одоо орчин нөхцөлийг бүрдүүлээд өгөх юм бол эдгээр хүмүүс маш их тууштай ажилладаг, үнэн чухраг, итгэж чармайлттай ийм хүмүүс байдаг юм аа. Тийм болохоор нийт улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд болон мэрэгжил нэгт хүний нөөцийн албан агчтай хамтын хэлэхэд одоо эдгээр залуучуудад боловсон хүчнүүдэд боломжийг нь олгоорой. За хууль журманд заасны дагуу тохирох хэрэглэх түүнийг бүрдүүлж өгөөд ажлын байраар ханган ажиллаулаач гэж уриалмаар байна. Thank you.
За бид ингээд хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газарт үлдчихэж ирсэн байна. Энд бас манай иргэдээс нэлийн одоо олон иргэд ажилладаг. За би хөгжил нийгмийн оролцооны хилтэст ажилладаг мэрэгжилтэн. Учиртын ган сурнтай уулзаад байна. За гансраа сайхан сэж байна уу? Сайхан, та сайхан сэж байна уу? Сайхан. Энд одоо яг ямар ажил хариуцаад хэдийн хугацаанд ажиллаж байна уу? Статистик мэдээлэл хариуцсан мэрэгжилтнээр ажиллаж байна. Урд нь болохоор иргэний нийгэм байгуулга хариуцсан. Мэрэгчлэр ажиллаж байгаа. Тэр юм бусдаа ажиллаж байсан байна. Тэгээ тэр юм бас байгуулгатай. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо талаарх бодлогыг барихад тоо баримт хамгийн чухал гэдэг. Одоо статистик ингээд тоо баримтын дээр яг ажиллаж байгаа юм байна. Тэгэхээр ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд өмнө нь бол төр юм бус байгуулгууд 120 гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэд байна гэж хэлсэн. 20 оны үлээ 21 оны судалгаанд чинь за 106 мянган орчим иргэд байна гэж хэлсэн тийм. Яг одоогийн байдлаар ямар байна? Тэгээ 21 оны статистик судалгаа 106,169 хүн бүртгэгдсэн байсан. Харин 22 оны өнгөрсөн жил үе 22 оны статистик мэдээлэл тоо мэдээлэлээр 115,115 хүн хөгжлийн бэрхшээлтэй гэж бүртгэгдсэн байна. Яг одоо энэ хөдөлмөр хөлтэй асуудал дээр өөр юм бодол ер нь ямар? Одоо яг статистик мэдээлэл харсан хүмүүс нар ажиллаж байгаа болохоор бас тоо мэдээлэл байна л да. Өнгөрсөн 21 оны байдлаар болохоор 13,000 орчим хөгжлийн бэрхшээлтэй хөдөлмөр эрхэлж байгаа гэж гарсан байгаа. Ер нь бол хөдөлмөр эрхэлтийг бол хөгжлийн бэрхшээлтэй хүний нийт одоо 15-64 насны хүний тоонд авч үздэг. Тэгээд 22 он үе өнгөрсөн жилийн байдлаар 14,586 болж 1,000 хүнээр нэмэгдсэн байна. Харин энэ тоо нь одоо юу гэдэг юм бэ? Нийт хөдөлмөр эрхлэх насныхаа хөгжлийн бэрхшээлтэй хүний хөдөлмөр эрхлэх насны 15% л эзэлж байгаа. Тэгэхээр энэ 15% тийм маш чамд. Тэгэхээр энэ 15% дөрөж 30% хэрэг хэвчтэй. Тэгээд дэвшлүүлэх хэрэгтэй гэж бодож байгаа. Хөдөлмөр эрхлэхэд яг тулгундж байгаа зүйлүүд мэдээж аль аль талдаа байна тийм. Хөдөлмөр эрхлэхдээ хүмүүсээ өөрсдөө боловсрол мэдлэг ур чадварч гэдэг юм тийм. Энэ бас байна. Нөгөө талаас яг нэг төр засгаас ажил олгогч, ажлын байр дээр дадгалж уулагч гэдэг юм уу. Яг тэр ажлын байр дээр гарахад тохирсон ажлын байрыг бас бий болох хэрэгтэй. Түүнээс өмнө болохоор тухайн нөгөө юу хөө хөгжлийн мэрэгчлийн тохирсон тэр үнэлгээг хийх хэрэгтэй. Энэ хүнд ямар ажил тохирох вэ? Жишээ нь харааны мэрэгчлийн хүнд ямар ажлын байр тохирох вэ гэдэг нэг тийм загварч гэдэг юм уу? Аргачлалыг бий болох хэрэгтэй гэж би харж байгаа. Энэ ерөнхий газрын зүгээс одоо яг ингээд хөгжлийн мэрэгчлийн иргэдийн бэрхшээл болгоны бодлоор одоо зохицуулт ажилладаг байх, салбар хоолндын зохицуулт хийдэг байх. Тэгэхээр энд ажилласнаараа миний төгөө одоо хувь хүнийхээ хувьд сэтгэл хэр ханамжтай явж байна? Мэдээж өндөр байна. Өөрөнгөс ажлын байртай болсон. Өглөө бүр ажилдаа ирдэг. Тэгээд орой бас ажиллаа тараад гэрлэг байхдаа ч гэсэн өнөөдөр бас үр бүтээлтэй ажиллаа тий. Бас нэг зоригтой болсон байна. Нэг өгөр нийгэмшсэн. Урд нь болохоор бас 20 онд би харахгүй болсон л тэ бүрэн арааг болсон. Тэгээ 22 он хүртэл 2 жил хугацаанд гэртээ байхдаа ер нь нийгэм шиг хэрэгтэй, өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй гэж маш их хүсэжсэн. Тэр нэг талаар мөрөөдөл байсан л да. Тэр мөрөөдлөхөөр бас нэг хэсэг нь болоо явж байгаа байх та. Өмнө нь бол бас гайгүй харжсэн тийм хэдэн удаа харддаг гэсэн. 12 он хүртэл бол зөвөр ингийн харддаг байж байгаа. 12 оноос 20 оны хооронд сул харддаг гэсэн. Тэгээ сул харддаг байхдаа би Монголын харагч толбооны дэргэдэх кафе мор кофе шопт бариста ажиллаж эхэлдэг гэсэн. За нэвтрүүлэг маань үргэлжлүүлж байна. Би ингээд спортлог нэгэн гэрүүлийг энэ хэсэгтээ урьсан юм байна. За АВ-чар нь бол пара жудо бохор хичээлдэг манай олон улсын хэмжээний мастер Дарц зэрэнгийн Гамбат Бацхийн харцдаг нар хүрэлцэн байгаа. Хүрэлцээрсэн байгаа. За тэгээд хүү одоо Эрдмийн өргөө цогцлбарын 7-р ангийн сурагч сая сурагчдын дэлхийн аврал шалгаруулах шатрын тэмцээнээс ингээд мөнгөн медаль хүртэж ирсэн Тэнгүүн далаа гээд хөрхэн сурагч хүү хэлсэн байгаа.
дэлхийн одоо шатрын сурагчдын аврал шалралт тэмцээнээс мөнгө медаль авсан. Хүүгээсээ яриагаа эхлэе гэж бодчихъя. Тэнгүүдээ одоо өөрийгөө сурагч эрдмийн өргөө цогцлбар тийм ээ. Хэдүгээр ингэ сурагч жилье? 7 дугаар ингэ. За миний хувьд тэгээд спортоор шатрын спортоор хэдэн настайгаас хичээлсэн? Шатрын спортоор би 6 настайгаас хойш 7 жил хичээлч. Аха ямар клубт явдгийг? Одоо босон уу ингэ клубт явж байгаа. Багшийг нь хэн гэдгийг? Анхны багш нь хэн байсан? Одоо хэн гэдэг багштай хичээлж байна? Анхны багш бол Чойлж авийн Бадрал гэд өвөн багш төр явдаг байсан. Тэгээд одоогийн багш бол Инхатрын Инх нар гэд дэлхийн шатар болооны мастер. Ханин хүүн ингээд сайхан спортын амжилт гаргаад ирлээ. Танаа гэр бол ийм сайхан спортлог аавч нар одоо паражуудаар та хоёр манд хичээлж. Бош олон хүнийг араасаа дагуулсан шүү дээ. А хүү маань бол 2006 наснаас эхлээд шатрын спортоор хичээлсэн. Ер нь бол нэг спортыг одоо өөрийнхөө сонгосон спортоор явахын тулд тууштай хөдөлмөрлөх хэрэгтэй байдаг гэдэг утгаараа 7 жил тасралтгүй хичээлж ирсэн. Өсвөрийн шат Зүүн Ази аврал шалгуулах тэмцээнд бол тэр бол 4-р ранд орж исэн. За энэ 2023 оны Грекост болсон Греки Ордос хотноо болсон. Сурагчдын дэлхийн аврал шалгуулах тэмцээнд миний хөө U13 насны ангилалд мөнгө медаль авсан. Маш их хязгааргүй их битгаар баярлж исэн. Казахстанаас явж ирээд баражуудахын дэлхийн аврал болоод ирлээ гамба байна. Ази аврал. Ази аха. 2018 оноос хойш энэ бол жүдогийн спортоосоо жоохон хөндөсчсэн. Нилээ холдсон байсан. За тэгээд 2022 оны эхлээд энэ паражуудахын дүрм жоохон өөрчлөгдөөд миний намайг барилддаг үед бол дандаа хараатай хүмүүстэйгээ сул хараатай хүмүүстэйгээ барилддаг байсан. Энэ нь одоо өөрчлөгдөж яг бүрэн хараагүй хүмүүс нь хоорондоо барилддаг болоод ингээд дүрм өөрчлөгдөөд ингээд эхэлсэн. За тэгээд ер нь бол бас нэг ганцтай тэмцээнд явж үзье гэсэн бодолтой байсан. А тэгээд тэрийг эргэн тойрны хүмүүс маань, багш нар маань, найз нөхд маань одоо маш их дэмжиж одоо чи энд явах хэрэгтэй, одоо чи одоо амжилт үзүүлнэ гэж надад урам зориг өгч тийм ээ. Тэгээд 22 оны 11 сард дэлхийн аврагт явж бас ер нь медалийн төлөө баг барилдах хэмжээнд байсан боловч бас л жижиг алдаад хожигдсон. Хожиж явж байгаа зүйлэн 30 секунд хожигдсон л та. Тэгээд за ер нь бас болох юм байна. Ингээд ирээд бас одоо гавиатан тамис чинь тасгалжуулагч жамсан багштай бас очиж бэлтгэл хийгээд. Тэгээд бас үндэсний шгшээ хөг дээр бас Намтоёо багши өдөрлөгөндөөс нөгөө шгшээгийнхаа эд дээр бас давхар бэлтгэл хийгээд ингээд хоёр газар бас боломжоор ээлжиж очиж хийж байгаа. Сайн хөтлөхийн аврах, Азийн аврахт явж барилдлаа. Тэгээд энэ үедээ бас нэлээд хүчтэй өсөлтөгчүүдтэй барилдсан боловч бас амжилттай барилдаж алтан медаль авсандаа маш их баяртай байгаа. Тэгээд ер нь ганцхан бие төдийгүй манай гэр бүлийн хүмүүс гэсэн 4-5 сар бол маш их тийм төв хэдэж мартагдахгүй сайхан дурсамж төвхтээс юм сайхан одоо цаг хугацаа байлаа. Учир нэг хүү маань яг миний өмнө тэмцээнд яваад хүүгээ 9-9 шүн догдлон байж тоглолтын одоо хүлээж үзэх тэр агшин бол үнэхээр эргээ ботход гайхамшигтай мэдрэмж тухайн үедээ хэцүү юм шиг боловч эргээ ботход үнэхээр гоё мэдрэмж байсан. За тэгээд хүүгээ ихээсээ өмнө нэг хоногийн өмнө би асуурал гатгшаага яваад намайг алтан медаль аваад ирэхэд мань хүү мань мөнгө медальтайгаа очиж тассан. Аа ингэ тасч явсан. Одоо үнэхээр бас хайхан санагдсан. За манад чиний телевизийн спортын сувгийн хамт олон маань бас яг нэг онцолж бас мэдээ бэлтгэсэн. Тэрийг маш олон хүмүүс үзэж манай гэр бүлд маш их урам зориг хайрлж маш их одоо урмын үгээр одоо гэр бүлийг мань шагнаж байгаа, мэлэж байгаа. Тэгээд цаашдаа улам их хичээх хэстэн байна гэдэг бас юм урам зоригийг авч байгаа. Гамбатас маань үлгэд уяалдаг, гамбат харьцаг хоёр маань өрсөжтэй бид нэг гэж хэлдэг. Манай одоо мундаг тамирчид олимпийн одоо аваргууд одоо бас байдаг. Манай алтан цэцэг нэвтрүүлэлт орохдоо ч гэсэн хэлжсэн манай хашаа гамбаат манай хатаа сурдсан гэд. Одоо өнөөдөр ингээд паражуудагийн тамирчид бол ер нь төв дэлхийн хэмжээнд бол хамгийн одоо мундаг тавьчих явж байгаа спортчууд ээ. Тэгэхээр одоо энэ спортоор хичээлсний хамгийн одоо баярлалтай мөч бол сая ингээд бол одоо баталгаагаа гаргалаа. Тэгэхээр
таахан одоо үндэсний шигшээ багийнхаа тамирчтай ер нь одоо энэ бэлтгэл сургуультай байнга одоо хамт явж чадж байна одоо. Бахахмаа зүйл маань одоо юу вэ гэхээр яг таны хэлсэн шиг одоо үнэхээр араас маань олимпийн дэлхийн медальтнууд, Ази наадам, цомын дэлхийн наадам ингээд Ава Ази авраг гэдэг одоо тийм ээ одоо аваагүй олон улсын тэмцээний медаль гэж байхгүй байна. Тэгээ нэм хэрэгэрэж маш олон хүмүүс ингээд амжилттай төрээд ингээд ирээдүйд одоо хоолтойгоо залхсан юмнууд байгаа шинэуд байгаа учраас одоо бас энэ шгшээ өгтөгөө эргэж бас ойхон залуучуудтайгаа бас зөвлөх юм дээр нь зөвлөж хэлэхтэй юм дээр нь хэлж тийм ээ. Ингээд бас хэрэгтэйгээ залуучуудтайгаа ер нь бол ойрхон байгаа. Хөдөө би шгшээ өгд байхгүй байгаа хэдэн жил байсан ч гэсэн бас нөгөө залуучууд маань бол байнгын л холбоотой нэг газраас олимпиас медаль авах тааж гисэн магадгүй хамгийн түрүүл залгаж маш их баярлсан шүү баярлж явдаг шүү гэж сэтгэлийнхаа үгийг хэлж явах чинь ингээд нөгөө тэр хамт олонтойгоо бол байнгын л холбоотой байсан. Тэгээд энэ спорт хичээлний миний нэг энэ бол одоо энэ олон араас дагуулж байгаа залуучуудын ирээдүйд л ирээдүгэл их бахархаж ирээдүйд нь их итгэж л явдаг л та. За тэгээд нөгөө талаас агуул эн жодохын спортоор хичээлдээ хүн болгон одоо төвлөхийн аварга болох албагүй одоо тийм боломж байдгүй хин илүү хичээсэн цөхөө хийсэн гэдэг хүмүүс нь л амжилттай төрдөг аваяльтай байдна. А босод хүмүүс нь тэгээд амьдралын маш том сургууль маш үнд зүйлийг бол энэ спортоос ер нь олж авдаг. А тэр нь бол үнэхээр одоо хүн байхын очил тий хүн хүн чанартай байх их хоолнч үзэлтэй байх, үндэсний үзэл тийм ээ. Тэр хүнд ямар байх ёстой юм бэ? Агуун шудраг байх ёстой шүү гэдэг зүйлийг бол тэр хүмүүс ясмахандаа шингэтэл ойлгож авдаг. Тэгэхээр тэр нь цаашдаа тэр хүний амьдралд нөгөө хэвшил болоод тийм ингээд тухайн хүний амьдрал нөлөөлөд явдаг л да. Тэр нь бас маш сайхан байдаг. Сургачдын дэлхийн аврагт яваад медаль аваад эрэхтэй аав ээжийнхээ хилжсэн ч юм захижсэн ч юм чамаг одоо бас чөлөө цагаар аав ээж нь банк одоо клубт нь хөргөж өгөөд аваад хайр халамжаа тавьжсэн энэ үр дагавруудаа гарсан гэж бодож байна. Аав ээжийнхээ ямар чандруудаар нээд багтдгөө аавынхаа ээжийнхээ гээд энэ бол хөдөлмөрч тийм хичээнгүй зам байдлууд нь тахрахдаг. Яг үнэ. Манай хоёр хүүхэдтэй. Одоо том охин маань бол Монгол улсын боловсролын их сургуулийн түүх нийгмийн ангийн одоо 3 дугаар курсын оюутан одоо эрх хүчил 4 дугаар курс сурна. Ингээд хүм нь бол Эрдэм өргөө цогцлбор сургуулийн 7 дугаар ангийн сурагч аа. Манай гэр бүлийг энэ Монголын ард түмэнд бас таниулж тийм ээ. Хүсэл бодлыг яг бидний амьдралыг бас ингээд ярилж сайхан яриа өрнүүлсэн. Одоо мандагчтай танаа хөтлөлийн хамт олонд бол маш их баярлалаа. Тэгээд бас энэ төвшөнийг ашиглаад хэлэхэд одоо Монгол улсын өнцөг болон бүрт ингээд гэртээ сууж байгаа. За ялангуяа хөгжлийн мэсгшээлтэй хүүхэд залуучууд. За тэгээд залуучууд маань за тэдний аав ээж гэр бүл маань ер нь бол хүүхдээ хөгжүүлэх хэрэгтэй. Хүүхдээ одоо ямар нэгэн спортоор хичээллүүлэх хэрэгтэй. Та бүх маань гэр бүл өөр хүүхдтэйгээ насан туршдаа хамт байхгүй учраас тэр хүүхдүүдийг одоо ямар нэгэн спортоор хөгжүүлж цааш нь тэр хүнийг өөрийнхөө амьдралыг өөртөө өөрийнхөө амьдралд өөрөө эзэн болоод явах тийм ээ. Одоо тэр одоо замын нээж өгөөрэй. Тэгээ бидэртээ холбогдож ин хүмүүс бас одоо хөгжлийн мэдшилтийн иргэдийн шатрын холбоо гэдэг одоо эсвэл үлдэг байна. За хүмүүс маань байгуулад ингээд бас энэ спортоор хүмүүс хичээлдээд явж байгаа. Тэгэхээр энэ оюуны спортоор ч гэсэн хөгжлийн мэдшилтийн иргэд маань ингээд олон улс төвтл хийд. Өөрийнхөө нэрийг гаргах бүрэн боломж байгаа зам мөн чудаа өгөхөөс тийм ээ гарах сайн амжилтууд өндөө байгаа гэдэг ч юм уу ингээд ганцхан би шатар дээр чудаа өгөхгүй дээр нь бол яг сонирхож байгаа тэр спортоо бүгдөө бүгднгийн одоо гэр бүлнээс дэмжих хэрэгтэй хичээлүүлэх хэрэгтэй. За ингээд та бүхэндээ их баярлалаа. За дуудах нэрийг их эцэг хөч дуурс халдрыг хүн өөрөө байгуулж чаддгийн гав яг нэвтрүүлгээс минь та бүхэн олж харсан баг. Ингээд маш их баярлалаа нэвтрүүлэгтээ минь байсан. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай. Хатуу зөөлнийг ялан өндийх бос